За говийн гайхамшигт 6 уран бүтээлчдийн нэгдсэн айлын маань 2 дугаар хэсэг. Үнэхээр маш сайхан сонирхолтойгоор одоо энэ шар улснаас эхлэх гэж байна. Тэгэхээр зэр шар улс, цагаан бургас, хатан суудлын застав, за сэкс цагаан богод уул, сүүжийн булаг, за ахийн гол ногоон цав, хаан тоор 100 мод гэсэн айлын маршрутаар манай 2 дугаар хэсэг үргэлжлэе. Та бүхэн энэ талаарх айлын нэвтрүүлгийг хүлээж авна уу? Говийн гайхамшигт 6 уран бүтээлчдийн нэгдсэн аялал Алтайн өвөр говийн их тархан газраар тэр тусмаа бол одоо Говьлтай аймгийн нутгаар аялсан аяллах нэвтрүүлгийг та бүхэнд хөрвүүлж байсан бол за энэ удаа говийн их тархан газар Алтайн өвөр говь за Баянхонгор аймгийн нутгаар одоо аялсан аяллах нэвтрүүлгийг та бүхэндэ хөрвүүлж байна. За өнөөдөр 10 сарын 13-ны өдөр за бид нар бол явсаар Баянхонгор Говьлтай аймгийн хэлийн цаг дээр байдаг шар улсан баян бүрд төр ирсэн байна. Өнөөдөр билүү 7 гэж босцоогоод шар усны кемп дээрс хөдлөөд баян бүрдтэй сайхан танилцлаа. Үндсэндээ явга айл болоод сайхан бутаа аялыг хийлээ. Тэгээд сая бид нар өдрийнхөө өмдгийг уучаад тэгээд одоо ингээд шар улс руугаа машинтайгаа ингээд орж ирээд байж байна. Энд бол маш сайхан хотоодны аршин байдаг. Хотоодны аршинаас манай хүмүүс ус авахгүй явчлаа. Одоо ингээд үргэлжлээд цагаан бургас хатан суудлын застаа орно. Өчтөр 10 сарын 12-ны өдөр энэ шар хулсан дээр ирж хонлоо. Өглөө бид нар бас энэ нэгэн тойронтх шар усны баян бүрдийнхээ энэ үцгэлэн сайхан байгальтай танилцлаа. Танд ер нь чухам ирэхэд ямар сэтгэл төрж байна? Би ер нь бол ээж уулнаас ахгүйлаад өнөөдөр энэ хүртэл явхад үнэхээр гайхалтай байлаа. Тэгээд одоо байгаа газрын хамгийн гайхалтай зүйл нэг гэвэл одоо бүх газар ер нь бол өвөл болцсон байгаа. Яа намар болцсон байгаа. Тэ нилээ хүүт унцсан байхад энд өнөөдөр баг ихэнх бай юунууд нь моднууд нь одоо ногоонороо байх жишээний дээрээс нь намрын өнгө гэдэг утгаас байгалийн бүх төрлийн өнгө алгалаж энэ дотор шингэж өгсөн нь маш гайхалтай. Тэгэд зураг авдаг сонирхолтой бидний хувьд бол одоо энэ цаг мөч энэ хугацаа ч юм уу те яг таарч ирээд үнэхээр байгалийн сайхан зүйлүүдийг эндээс мэдэрч авч байна. Тэгэд ер нь бол дархан цаастай газар гэж ярьдаг ч гэлээ өнөөдөр энд ганцхан мазаалаа ч юм уу те хавтгаагаар дархан цаастай биш юм байна. Байгалийн маш олон үзэгдлүүд бас гарч ирж байна. За говийн гайхамшигт 6 амьттаас бол үндсэндээ говийн тархан газрын А хэсэгт бол 4 нь байдаг. Хавтгай, Мазаалай, Хулан, Харсүлт. За Монгол бүхэн дахиад 2 мянга доо манай бүс төвд байдгүй. Ингээд энэ 4 амьт маань нэлэх үедээ бол говийнхон бүхэл нутгаар зархан байшдаг. За энд бол энэ 4 амьт маань одоо дөрүүлээ байгаа. Шаргалсны баян бүрд бол ус сайтай ундаалдаг гол одоо газар. Ер нь бол амьтдын гол байршил нутгуудын нэг байгаа. Манайд бас хамгийн том амьтны амьдрах тоотой нөхцөлсөлийг бүрдүүлж гэсэн баян бүрд юм аа. За энд бол одоо ингээд автомат камер байна. Тэгэхээр зэрэг одоо яг Мазаалай, Баавгай яг энэ эдчтнийхэн тижээлийн болоод хажууд нь бол энэ автомат камерыг тавьдаг. Энэ бол маш олон талын ач холбогдолтой. Тэр зэрэг энд бол Мазаалай баага бол бусад одоо нэг ховор амьтад ирж байгаа нөхцөл байдлыг бол одоо энэ камераар бол ингээд хөдөлгөөн мэдэрч авдаг байгаа. Одоо ингээд сүүлийн үед ингээд чойжилчдэг болсон байгаа. Яг их юм бол одоо манайхан бол энийг бас нэгээр явдаг хүмүүс меморийг нь авдаг ч юм уу, эсвэл меморийг нь аваад явчихдаг, эсвэл зургийг нь устгахчдаг юм бас асуудлууд гарч байгаа учраас энийг ингээд чойжилчдэг болсон байгаа маа. За энийг бол Мазаалай амьд өргөч гэдэг. Тэгэхээр зэрэг энд одоо Мазаалайгийн өөрийнх нь дуртай тэжээлийн ургамал бажуун тийм ээ өөр одоо юу хэдий тэрийг нь дотор нь ингээд тавьчихдаг. За тэгэнгүүт Мазаалайн дотор оронгууд тэн дээр ингээд гიშгэхэр зэрэг ингээд тавх хаалгана гээд хаагчд байгаа. Энэ бол маш олон баага бол байсан байха. За бид бүхэн бол одоо шар усны баян бүрднээс үлдээс нь 20 гаруй км дөршдөг. Энэ цагаан бургасанд хүрэлцээрсэн. За энэ цагаан бургас нь бол Мазаалайг одоо хамгаалах судалгаа шинжилгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа басны төвлөрсөн ийм баян бүрд байдаг. Говийн тархан цаасаас зэрэг АКС-ийн яг тархан газрын онгон бүс энэ шар усны орчим цагаан бургас хэсэг газар ирсэн байна. Энэ одоо манай Мазаалай баага тижээлийн сав энд байна. Би таавар намарт л бол Мазаалай баага ихтэй дэмжих зорилгоор бол тижээл тавьж өгдөө. За одоо энэ байгаа энэ атсан төвөнд өргөстэй тор бол зүгээр аргад л хэрэгтэй. Юу нь л яг та Мазаалай баага дээгүүр гарна. Доогор нь үлхэдэг. Энэ торонд нь бол усны үсээс нь үлдсэн байдаг. Үүний юунд хэрэгэлдэх вэ гэхэд ДНК-ийн шинжилгээнд хэрэгэлдэг. Тэгээ ийм арга хэмжээ авдаг. Мазаалай ерөөсөө энэ дуусах цаг сагсгаан багтаас хойш ингэс хүртлийн дамжсан нурууг л дамжиж явж байгаа шүү дээ. Тэгээ энд нь бол нэлийн урсгасан зүүн тишийн талбар явж ирэл л дээ. Сагсгаан багтаас ориент хэлчгээр мад ихэд олон булаг баян бүрд бий. Тэнд Мазаалай бий. Энэ ашиг нь удаас 30 км юу хөдөл ус гэж бий. Тэнд Мазаалай. Тэгээ энэ одоо энэ
цагаан бол сая бидтэй дайрсан цагаан тухай шар уу тэгээд гүшөөд тэгээд бацаалаа шан тэгээд багц тэгээд баруун доороо гэдэг ингээд энэ орчин 200 гаруй миллиметр тал тэгээд энэ газар дарахаж амтэрч байгаа юм. Эндээсээ манай айдлын бүрэлдэхүүн цагаан бургасны баян бүрднээс улдтан судлын хэлийн застав дээр очсон байгаа. Улдтан судлын заставын хувьд бол одоо энэ жил 40 жилийнхэн болсон. За тэгэхээр зэрэг бол тэрийг очиход бол энэ улдтан судлын застав дээр бол одоо Баян Хонгор аймгийн Баян говоос ирсэн хугацаац цэргийн одоо албаа хаагч нар бол одоо энд албааж исэн 5 сар болж байна гэсэн. За мөн хатан суудлын заставын эргэн тойрон орчинд бол үнэхээр байгалийн өвөрмөц сонин тогтоцтой байгалийн үтсгэлэн бүрдсэн юм газрууд бол олон байдаг. За тухайлах юм бол одоо энэ манай аялал орчин нар очисон энэ хатан суудлын хавцал хэмээх энэ хар хавцал хэмээх энэ газар бид бүхэн очиж танилцсан үнэхээр бас гайхамшигтай. За энэ бол одоо хатан суудлын заставаас нэг 500 метрийн орчим байдаг. За манай аялын бүрэлдэхүүн бол одоо энэ хатан суудлын хавцлын одоо нөрөө дээр гарч Монголын одоо төрийн дуулал хэмээх юм сайхан дуугаан бас одоо бид нэр хамт олноор багаран сайхан дуулж ихшиглүүлсэн байгаа. За тэгээд хатан суудлын заставаас манай айлын багийнхан бол хөдлөөд сэгэс цаан богд буулын сүүчийн болгод хүрэлцэн ирсэн. За сүүчийн болог дээр бол хүрэлцэн ирэхэд бол ерөөсөө нэг тийм цаг агаарын хөвдөч төр үнэхээр гайхамшигтай нэг амар амгалангийн оронд ирсэн юм шиг тийм нэг тайван уужуу үнэхээр ингээл хүмүүс ингээд налаагаад сүүчийн болог бол үнэхээр ховран амтан бас тэнчанаас эдээшж ундаалах тэр амьдрах таатай орчин бол бүрдсэн ийм газар юм байлээ. За энд бол одоо манай уран бүтээлчэд манай одоо тэр судлаачд за манай одоо тэр гэрэл зурагчид бол одоо ингээд өөрснийхөө тэр уран бүтээлийн ариун их сан хөмөргийг бас энд баяжуулж энддээс ус мэдээлэл авч энд бас сайхан альжаалан тайлж манай аяллийн багийнхан бол энд хоноглосон байгаа. За цагаан богдын хардлын шүүжин болог хэмээх нэг юм баян бүтэд одоо ирж сууж байна. За цагаан богд гэдэг бол маш эртнээс их донгт өгтэй юм газар нутаг. Аа. Тэгээ мацаалаг бол 1800 оны үед одоо бит намайг одоо жоохон байхад хичээл дэрж заалгаж байсан Бэжвасгийн гэдэг хүн одоо говийн хүмүүсээс энэ говьд баавгай байдаг гэдэг мэдээг авч дэлхийд тараасан байдаг. Тэрнээс хойш бол янз бүрийн судалгаа шинжилгээ хийгээл янз бүрээр явсаар байгаа. Сүүлийн хэдэн жил өнөө их цөөрч өсөж үржүүлэх хамгаалалт талаар их их ажил хэмж авч байна. Тэрний нэг нь бидний энэ сууж байгаа газар туулын судалгаа шинжилгээний автомат камер байдал болсон. За тийчээс хийдэг савн байсан байдал болсон. Мөн одоо амьд өрөгч тавьж барьж одоо судалгаа шинжилгээ явуулах зэрэг болон ажлыг хийж байна. За энэ хулан янгэр аргал зугуул зэнтэр бол бүгд эндээс ирж өсөн энэ сайхан баян бүрдээс. Тийм учраас энд одоо ийм автомат камерыг тавьж судалгаа шинжилгээ хийж байгаа. Жилийн төр болоод энэ байж байна. Одоо их сургуул тахан газар гэсэн ус газрууд бол авчирч байрлуулж ингэ судалгаа шинжилгээ хийж байна. Энэ аяллийнхаа зам мэлаж Сэгцсан богд дууландаа хандаж битсэн өчүүхэн шүлгэн тав хүнд уншиж өгье. Тэнгэрийн садам хаянд хэлин харуулгимээр тэмээчин мусхийн найргийн онгодыг хөглсөн уул тэнгэр уудам говийн зэрэгний гоён дэрвэлзэх тэнгэрт сөмөл зөхөхтөл Сэгцсан богд уул сүрг сүрг гөрөөсн сүлжин дараалж ундаалсан сүүчин болгийн ард шантай асах дөндөр уулс сэмжин цагаан үүлсэн салхины 80 сарын жидэг сэргэлэн багын мэн нутаг Сэгцсан богд уул алсын алсаа сүмэлтсэн холын цэнхэр уул ардын уран зохиолд нэр мөнхөрсөн богд аавл жи хоёрын минь тулгын чулуутай нутаг аяа их говийн хөлөг Сэгцсан богд уул
хавцал шов хоригт нь янгрын сүргэд үүлсэн хөхөлмөр ухаа толгодоор нь аргалын сүргэд архсан хөтөлгөө судгаар нь араатан суусгарн гүйсэн хөх тэнгэрийн баг нь сэхс цаам богдуул хөрөн бор мазаалан шан толстай баян бүрд хойрон тоглолт хулангийн шаргал тоостой говь хондон ухаа хавтгайдын будан мөртэй хоолойд хөхрөн сунгалах манан сэхс цаам богдуул галын дэшиг сөмөлзөх холын тэргэл хязгаарт үйхэн хөхөнгөөрөн гангарн байж гойдог ганцхан насанда заяасан миний нутгийн хайрхан галбын удам тэнгис сэхс цаам богдуул мэчит тарьдах хоригт наран хаяран гэдэг мөнх тэнгэрт залбирсан хайрхан сөрлөг богд манан дундаа сөмөлдсөн манай нутгийн бараа өнжин ханан туулж урамгүй өргөн цэнхэр говь өмөлцөн өмөлцөн сангалзах эжийн цацалтай уул өвөртөлж ирхэлж өссөн тэмэн чулуутай буйр зун зуны домогтой хүндэт хайрхнууд зураач намайган хөглсөн алдарт их уулс зүрх сэтгэлд мөн уяатай унган төрөлх нутаг ингээд Монгол улсын дахин хэл дээр миний нутгийн сайх уул эх орноо хамгаалаад мандан бадарч байдаг юм да би их сэтгэл хангалуун байдаг. Тэгээс сэгцгэн мог дуулын одоо сүүжийн булгийн ойр орчинд манай айлын багийнхан хоноглоод за өглөө нь бол жоохон салхитай байсан. Ер нь бол говьд намар болж байгаатай холбогдуулаад өглөө оройтом бол бас нэлээд сэрүүн. За өдрөө бол бас дулаахан юм байсан. За тэгвэл намар бол говьд аялна гэдэг бол үнэхээр гайхамшигтай. Ер нь бол халуун хүүтнийг сайхан тэнцсэн. Тийм халуунч биш, тийм хүүтэнч биш. Яг ийм одоо аялахад бол маш тохиромжтой. Өлтрөл бол намар юм байна гэж бас бид бүхэн бол үзэж бай үзсэн. За тэгээс сүүжийн булаг уу юу сэгцгэн баг дуулаас бид бүхэн хөдлөөд эхийн голон дээр хүрэлцэн ирсэн. За эхийн гол бол одоо үндсэндээ Баян Хонгор аймгийн одоо Шинжин сумын нутагт оршдог. За говийн дархан цаацт газрын газар нутагт бас хамааралддаг. За одоо Монголын говийн хамгийн том баян бүрд гэж хэлж болно. За энд бол одоо ер нь бол техн үед тийм ээ сислизмын үеэс бол өмнөх он жилүүдэд бол одоо энэ мазала баавга хавтгай хулан хар сүлт хэмээх одоо энэ говийн гайхамшиг гэж хэлж байгаа энэ амьтдуудын одоо бас амьдрах гол нөхцөл бүрдсэн юм газар байсан юм. Сислизм үед бол одоо энэ газар тариалангийн гол бүс нутаг болсон. Энэ утгаараа ч гэсэн одоо тэр газар газраас одоо тэр оюутан залуучууд ярьж энд одоо хүнсний бол нарийн нөгөө тарайлж одоо ажил амьдрал буцаж байсан ийм газар. За одоо бол энд бол нэг 10 одоо өрхт өөрийнхөө хувийн хэрэгцээндээ хүнсний одоо нарийн нөгөө одоо энд тарайлан үйл ажиллагаа явуулж байна. Өдөө сүмэрлэл зэмлэн аргадах хонгорхон эжийн өвлийг өнгөрөөгөөд нутагтаа ирэй гэж жигүүр сүгдэн гүүнэм уйлан хайлан уйран дуулам амин зяанд аргамжсан Овдис төгөлтөр Тэнгэр заяалын нутаг Илгэн Монгол минь ургамал болоод амтны жамч ийм л энийг халуун байхад улс төмөн уулс даваагаан хинийч хүү хамгаалалгүй яах вэ? Байтг огдын салхин шивнэг сэтгэл анирдан чагнахад баатар тэгшээ Гиван даваа дөржийн үнийн тангарх сонсогдно. Дохилт өвсний нарийн жимбүрээс баясгалангийн бадмын амьсгал мэтэрнэн мэдрэгдэн дорнын удам монголоон өмгөөлсөн домок төвгүүдийнх нь алдар цуурайтнаа. Тэгээд энд ирснээр бас нэлээ олон юу яасан да шүлгүүд бас бүтсэн. Тэгээд би өөрөө дотоодын зэрэгэд албаасан хэлийн застаа гэж мэдхгүй хэл хязгаар гэж бас мэдхгүй тийм. Тэгээд гатан суудлын гэдэр одоо түүхэн хэл дээр ирж байгаасан ингээд хоноод тэнд бас сайжиндралтай танилцсан гэдэг бол урамтай чинь тусдаг том олз байлаа. Тэгээд энд ирснээр шүлгээ уншаа. Хэлийн тэнгэр амгалан байхын төлөө хэлчин хүүгийн аавал ээжүүд ээжийн өргөс хүсэлдэг ээ. Хэн ч вэ Монголын хүн хэмэрийг өндөр вэ гэж хэшиг зояаны эзэн мурханд нь залбирч байдаг аа. Омог төгөдр уулсын салхин нутган иргэн байдаг. Босог өндөр Монголын минь хязгаар амгалан өршиг ээ. Үүлс нь хургах дуу доктор гуйн хэн гэрэгдэлдэж уудам мөрний минь тунгалаг нарыг мөнгөд угаадаг аа.
Улсын намгалан байхын учир сүлтэн тэнгэрлэг байгээ. Уудам мордон бүтэн байхын учир хэлмэн тайван байгээ. Золбоо төрсөн соргог байхын эрхчлөө юм аа. Зол жаргал нь ингээд байх нь Монгол сөр бүтэн юм аа гэсэн нэг юм шүлгийг бас гаргасан байна. За бид нэр энэ хаан төр өдр хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр зэрэг манай Говьтой Баянгар аймгийн уран бүтээлчд бол одоо өнөөдөр Сэхэл цагаан баг дуулаар явсан уулнаас явсаар Ихин голд ирээд за Ихин голоос явсаар бид нар хаан төр өдр ирсэн байна. За хаан тороо бол үндсэндээ бол одоо Монголд нургсан говийн бүс нутаг дурсан том тороонуудаас бол хамгийн томд ордог. За ер нь бол Аз төвд бол хоёр тор ордог гэж тооцдог. За өндөр нь бол 5 метртэй ийм сайхан байгалийн болоод сонин тогттой ийм гайхамшигтай ийм тоороо байна. Ерөөсөө өмнө нь ингэж говоор аялж үзээгүй. Тэгээд тэр зма бүр Монгол улсынхаа дархан цаастай газрын бүр А хэсэгт нь ингээд сайхан аялаад явж байгаадаа сэтгэл их хөндөр байна. Говь бол үнэхээр баян юм байна. Одоо ер нь бол говь гэхээр л телевизор юу ч юм уу янз бүрийн зураг нэрээс ингээд харахад нэг юм тэр ч хэрэгэл нэг эсэн зүйл харагдаад байдаг шүү дээ. Хит чинь үгүй юм байна. Тэгээд одоо битүү сайхан баян бүрдүүдтэй үзэж гарах газар үнэхээр их өөстэй манай Монголын тал нутг бол уудам уудам гэхэд үнэхээр уудам үнэхээр сайхан нутгтай. Тэгээ ийм сайхан оронд төрсөндөө бас их бахархаж байна. Сайхан байна. За хаан тойроны хөвд өгөх юм бол Монголын одоо говийн бүс нутгад төрсөж байгаа энэ тоор мод хэмээх энэ модны хамгийн томд тооцогддог. Та ер нь бол одоо энэ судлаачид болоод энэ зарим эдэмтэд ном тохимол энэ судалгаа шинжилгээнд бол дөрөвснаар бол Аз Тэвдэн бол Баянгар аймгийн Шинжин сумд энэ байгаа н хаан тороо бол 20 дугаар хайранд үгүй бол Монголд бол энэ шиг том тороо бол байхгүй юм байна гэж тодорхойлсон байдаг. За эндээсээ бол одоо манай аялын баг бүрэлдэхүүн хаан тороотой танилцаад за тэгээд энэ шилийн овон дээрээс бол Говьтой Баянгар аймгийн уран бүтээлчд бол аль бие ёсоор аялаа өндөрлүүлсэн. За эндээс бол одоо Говьтой аймгийнх нь Баянгар аймгийнх бол нутг нутгийн зүг бүлгийн жолоо тавьсан байгаа. Говийн гайхамшигт зураг Говьтой Баянгар аймгийн одоо уран бүтээлчдийн нэгдсэн аялал. За говийн их тархан газар Алтайн өвөр говор аялсан аяллалын нэвтрүүлэг ингээд ийхүү өндөрлөж ирээ гар тавьсан тавхан баярлаа.